Энэ чинь анаа шиг лүү? За. За. Яна, за нэр. За, сайн байцгаана уу? Влог бүр нэг хэдэн ч жилийн дараа юм бэ? Аагүй хавар хийсэн те. 5 6 сарын дараа ингээд эргэн ирэх гэж байна. Хүмүүс нөгөө танай влог яасан бэ? Хөөрхөн влог хийдэг байсан яасан бэ гэдэг байгаа учраас эргэн ирэх гэж байна. За, өнөөдөр би нэг найзынхаа төрсөн өдрт явах гэж байгаа. Тэгээд ийм хувцас өмссөн. Тэгээ одоо ажил дээрээ сууж байна. Аа, Нимка ах байна, Дүүшнэ ах байна. Тэгээд төрсөн өдөртөө болохоор юу энэ манай ажлын урд нөө фокус байдаг штэ. Тэр лүү ороод төрсөн өдрийн бэлэг сонгоё гэж бодлоо. Тэгээд бэлэг сонгонгоо бас нөгөө шинэ бараа энэ тэр ирсэн юм шиг байлээ тэгж харсан. Тэгээд удахгүй шинэ жил болох гэж байгаа учраас тэгээ гоё бэлэгнүүд, гоё гоё тийм дурсгалын зүйлсүүд бас хүмүүстээ харуулчихъя. Угаасаа Дорнодынхон мэднэ л дээ. Гэхдээ гоё шинэ содон зүйл ирсэн байвал тэрийг нь харуулчихъя гэж бодлоо. За, манай студ ингээд гоё зурагнуудаа угаалгаад ингээд тавьсан. Энийг влогт оруулаагүй байхаа тэгж бодоод харуулж байна. Шинэ нэмэгдсэн зүйлүүд гэвэл эд нар байна. Энэ За, манай зочны өрөө. За, наадмаар Монгол улсын ерөнхийлөгч ингээд Чингис хааны иш хүргийг залаарай гэсэндээ манай студ залсан. За, хазаар чөдөртэй бас болсон. Энд нэг аймар инээдтэй зураг байгаа. Йоо, түвшнэх одоо юу юм бэ? Хөл мөл аймар торгой. Сагаах юм байсан байна. Чинзаах юм байсан байна. Нийтэд ажиллаж байгаа үеийн зураг тийм. Ийм залуучууд байжээ. Хэдэн жилийн өмнөх зураг юм? 15. 15 гэхээр 7 жилийн өмнөх зураг байна. За, түрүү хэлсэнчлэн нөгөө төрсөн өдрт явах гэж байгаа учраас ажлынхаа ойролцоо байдаг энэ 19 дугаар байшины баруун талд, 20 дугаар байшины болохоор урд талд нь байдаг фокуст ороод ирсэн байна. Та бүхэн угаасаа мэдж байгаа. Эндээ болохоор бэлэг дурсгалын төрөл бүрийн зүйлс байгаа. Ийшээ орохоор хэвлэлийн үйлчилгээ явуулдаг. За, тэгээ одоо бэлгээ сонгосон. Манай эгч зөвшөөрсөн. Тэгээд танилцуулъя гэсэн чи тгий тгий гэдгийгсэн. Одоо ингээд найздаа бэлэг сонгох чинь. За, өдрийн мэнд эгч ээ. За, өдрийн мэнд. Юу залуухан эмэгтэй хүнд би төрсөн өдрт явах гэж байгаа байхгүй юу? За. Тэгээд нэг гоё бэлэг сонгоё гэж бодоод байна. За. За, одоо манай эмэгтэй хүний бэлгэний ийм сетүүд байна. Энэ дундаас сонгож болно. Аа. Тийм. Тийм гоё бэлэгдэлтэй бас юмнууд зөндөө олон байх шиг ш тэ. Энд бол хэрэгтэй бэлгэний сетнүүд байна. Бэлэгдэлтэй юмнууд бас байгаа. Аа, тэнд бас давсан гэрэл байна. Сүүлийн үед хүмүүс давсан гэрлүүд бас байна. Энэ нөгөө авдаг болчиход байна тэ. Аа, бас энэ халуун аяганууд халуун баригддаг аяганууд байна. Энэгээр ингээд хөөрхөн аяганууд байна бас. Зурагтай юутай. Ширээний кофений байх шиг байна. Кофений бас халуунаа барьдаг доороо юм суурьтай. Одоо ингээд шинэ жил болох болохоор бас ийм бэлгэний сет бас гаргасан байгаа. Энээс бас сонгож болно. Цасан бөмбөлөгтэй тэгээд аягатай, аяга нь бас юутай юм биш те шинэ жилийн. Тий. А, энэ бол ширээн дээрээ тавьчих юм байна. Ингээд хавчаартай гоё үг бичээд ингээд хавчичдаг ширээн дээрээ. Энд нь бас ийм шинэ жилийн зурагтай стикер байна тий. За, энэ бас их аягүй хөөрхөн юм. Тийм, хөөр болор. Аз жаргалын мод. Энэ яг цэвэр чулуугаараа гэсэн тий. Тий, чулуугаараа. Аз жаргалын иймийг нэг таньдаг эгчдээ авч бэлэглэж исэн юм байна. Энэ гэхдээ бүр аймар гоё юм байна. Өдтэй юу бэхтэй. Энэ үзэнд гарах юм уу тий? Тий. Бэхэндээ дүүрээд хийгээд үү? Бэхээ хийгээд бэхэндээ дүүрээд. Тэгээ энэ дээр нь ингээд тавьчих юм биш тий. Үзээ эндээ ингээд байрлуулаад. Энэ дэвтэр мэвтэр нэр ямар гоё юм. Энэ бичгийн хүнд бол их гоё юм байна тий. Бичиг тий. Бичгийн Оо, цаас нь бүр ийм гоё муудуу цаастай юм байна. Оо, nice. За, надад бэлэг авъя гэж бодвол энийг авч өгөөрэй. Гэхгүй. Энэ влогийг үзсэн хүн надад бэлэг авчих гэж бол энийг авч өгөөрэй. Аа, тий. Ингээд ингээд харуулга гэхгүй. Ёстой хөөрхөн харагдчих шүү дээ. Тэгээ харин айгүй хөөрхөн ингээд түлхүүрний осортой. Тэгснээ үзэгтэй. Тэгээ ингээд савтайгаа ингээд стикер. Энэ бас айгүй хөөрхөн ийм гацуур байна. Гэрэлтэй. Ширээн дээр ширээн дээрээ тавьчихна. Ингээ хөөрхөн. Нөгөө ажлаа нэг чимэглээд байдаггүй газар мазар бол уур амьсгал уур амьсгал оруулахгүй ширээн дээрээ ингээд асаагаад тавьчихвал бас хөөрхөн. Энэ бас цасан бөмбөлөг юм. Наад бол чинь бас хөөрхөн цасан бөмбөлөг. Энэ бас хөөрхөн ийм аятай ингээд. Энэ ёстой хөөрхөн юм байна. Наадах чинь бас нөгөө хөөрхөн монитой антертэй. Тийм байна. Нээрээ одоо бид чинь шинэ жилээр шинэ жилээр тийм монитой зарладаг. Тэгээд юу авч өгөх вэ? Сургуулийн хүүхдүүд эдрээ хөөрхөн найз хүүхдүүдтэй. Монитодоо угаасаа ажил ойрхон эндээс орж ирээл бас ийм юутай байгаа. Эднэр юу юм чихэр шиг юм. Алчуур наадах чинь. Юуны? Гарын жижиг алчуур гарын. Энэ бас ийм хөөрхөн юутай халуун савнууд бас ирсэн шүү дээ. Тийм халуун барьдаг уснууд, усны савнууд халуун барьдаг соролт. Энэ ямар гоё юм тий? Соруултай. Соруултай. Яг шаазан юм байна тий? Тий, шаазан. Гоё чанартай харагдаж байна. Аяганы Энэ аяганы ком энэ ямар гоё өнгөтэй юм бэ тий? Энэ чинь бас гоё. Энэ бас гоё шүү дээ эмэгтэй хүмүүс. Тийм байна. Ийм аяга. Голтой хоснууд бас байгаа юм байна. Энд цүнхэр хөөрхөн цүнхнүүд байгаа түрийвчтэйгээ хос. Энэ хар айгүй хөөрхөн. Кофе. Ингээ бүгдээрээ хосоороо ингээ. Тий, хосоороо. юм уу тий? Дээшээгээ кофе чанагч, кофе хөтлөгчүүд бас өгж болно эмэгтэй хүмүүс галт өрөөнд. Энэ Мегахын дуртай мат хар өнгөтэй. Кофе будлагч. Араг бас айлдах сайн. Бидгийн тулга юм гоё Монгол гэр сүвнэр тулга энэ тэр бас сайн. Тулга гарах сайн. Талын цоцол энэ хөхүүр айрагны хөхүүр бас сайн байдаг. Тэгээ ядаж бас иймэрхүү юм байхад хүүхдүүд нь энэ юу юм гээд асуух. Тийм шүү. Нөө Монгол ахуйтай бас холбоотой холбосож байгаа болохоор. За тэгээд зөндөө удаж байгаад эгчтэйгээ ярилцаж байгаа бэлгээ сонгочлоо. Энэ аймар олон гоё нөгөө юу байсан штэ хайрцаг. Тэгээ хайрцагын дундаас дотроо ийм бөмбөлөгтэй ийм хөөрхөн хайрцаг олоод авсан. Тэгэнгүүтээ энэ хүзүүний зүйлт аймар гоё харагдаад намайг татаад гэхгүй. Тэгээ бас шинэ жил болох гэж байгаа юм чинь нэг шинэ жилийн холбогдолтой юм хийж гэж бодоод. Тэгээ энэ нөгөө нэг яг цэвэр ингээд чулуугаараа тэгээд гэрт байсан ч гэсэн ажлынхаа ширээн дээр тавьсан ч гэсэн гоё юм байна. Аз жаргалын мод учраас найздаа аз жаргал бэлэгдээд тэгээ ингээд бэлэг ямар ч гэсэн сонгочлоо. Тэ. А тэгээ энэ уг нь айгүй гоё юм билээ. Та надад аваад өгч. Энэ ингээ бас ширээн дээрээ тавьбал яг ингээ шинэ жилийн чимэглэл шиг мөртлөө доороо гэрэлтэй тэгээд энэ цэцгнүүд нь шүү дээ энэ дотор байгаа цэцгнүүд нь эднэр нь мөнхийн гэсэн тий хатаачихсан цэцэг. Мөнхийн цэцэг гээд хатаачихсан. Тийм болохоор нөгөө яг энэ хэвээрээ л байна гэсэн үг тий. Тэгээд энэ гэрэл хасдаг ийм чимэглэл шиг энийг хэд юм уу гэж бодсноо. Эргэлзэж байгаад аз жаргалын модыг сонгочлоо. За. Тэгээд аз жаргалын мод нь угаасаа гоё юм байна тий чи. Тий, аз жаргалын мод гоё аз жаргал бэлэгдээд хүнд дурсах. Цэвэр чулуугаараа болохоор бас тэгж бодоод ингээ авчлаа. За тэгээд ийм бэлэг сонгосон. Сая фокусаас тэгээд эгчтэйгээ ярьж байгаад гоё бэлгээ сонгочлоо. Одоо би төрсөн өдөртөө явна. Тэгээ энэ удаагийн влогийг ингээд дуусгая. Яагаад гэхээр би одоо <laughs> төрсөн өдөрт явах гэж байгаа учраас гэхгүй юу. Тэгээд айгүй гоё зөндөө олон гоё бэлэг байна. Тэгээ бүр сүүлдээ төөрөөд арай гэж сонгож авлаа. Тэгээ шинэ жилийн бас гоё гоё бэлэг ирсэн байна. Тэгээ сая харсан байх. Тэгээд гоё таалагдж байгаа зүйл байвал тэгээ та харсан юм чинь гоё ирж аваарэ. Тэгээ би л аймар гоё бэлэг авсан. Тэгээ Монитагийнхаа бэлгийг бас ер нь ажил ойрхон учраас эндээс ер нь авчий гэж бодлоо. Угаасаа шинэ жилээр манай байгууллагууд хоорондоо монита зохиодог. Тэгээ тэр шинэ жилийн хамгийн гоё хэсэг байдаг. Яагаад гэхээр хүмүүсээс бэлэг авдаг учраас маш гоё байдаг. Тэгээд фокустаа баярлалаа.